Цагаатх ажлыг удирдан зохион байгуулах улсын комиссийн шинэ оны анхны хуралдаан боллоо. Тагнуулын ерөнхий газрын цагаат халтны тасгийн ажилтнууд 2009 оноос хойш 5753 иргэний хэргийг шалгаж дуусгасан байна. Харин одоо 850 гаруй иргэнд холбогдох хэргийг үргэлжлүүлэн шалгаж улмаар 2013 онд дуусгахаар төлөвлөжээ. Өнгөрсөн онд улсын дээд шүүх улсын ерөнхий прокурорын газар нийтдээ улс төрийн хил сэрэг тэлмэгдсэн 831 иргэний цагаатгаж 62 хүнд цагаат халтны үнэмлэх олгожээ. Ингэснээр 1939 оноос хойш өнөөг хүртэл нийтдээ 31,131 хүн хил сэргээс цагаатгагджээ. Харин хилмэгдэгчд олон тэдгэрийн үр хөвгүүдэд олгож байгаа нөхөн олгуурийн талаар тус комиссийн нарийн бичгийн дарга лаврэнцэн хуралдааны үеэр тайлгнала. 836 хүнд 18.7 сая төгрөгийн нэг удаагийн бусдгүй тэтгэмж олгуулсан байна. Мөн 225 иргэнд 5.2 төгрөгийн материалын тусцаа үзүүлсэн үнэтэй байна. Хил сэрэгт өөрөө хилмэгдсэн амь цөрүүн байгаа иргэд нас болсон цаалдагдсан хилмэгдсэн гэр бүл орон сууц худалдан авахд болон одоо амьдарч байгаа гэр бүл орон байрныхаа нөхцөлийг сайжруулах зорилгоор 360 сая төгрөгийн улсын төсөлд тусгагдсан бөгөөд энэ нь орон байрыг бүссэн үйлдэл гаргасан 20 гаруй иргэнд дараалт орсны дагуу тэдний дийлэнх орныг нийслэлд амьдарч байгаа бөгөөд Улаанбаатар хотын цагаат ажлыг удирдан зохион бол салбар хүмүүсийн шийдвэр хилмэгдсэн иргэдийн үйлдэл бүсдийг гүнзгийлэн 6 хүнд гэр орон байрны нөхцөлийг сайжруулахад зориулж 180 сая төгрөг олголоо. Цагаатх ажлыг өдөртөн зохион байгуулах улсын комиссийн хуралдаанаас тулгамдсан зарим асуудал түүний дотор 2011 онд дуусгарвалсан хилмэгдэгчдийг цагаат болох тухай нэхэмжлэгчдийн өргөдлийг хүлээн авах болон цагаатгдсан иргэдэд нөхөн олгуур олох талаар холбогдох хуулийн үйлчлэх хугацааг сунгах. Хилмэгдэгчд тэдгээрийн гэр бүл, үр хөвгөт, төрөл төрөхсдийн зүгээс орон байр, тэтгэмж, тэтгэврийн түнжлэн нөхөн олгуурын хэмжээг нэмэгдүүлэх зэрэг асуудлаар хуулийн төсөл боловсруулж, үндэслэл танилцуулгын хамт хууль санаачлагчаар улс их хурлд өргөн байруулж шийдвэрлэх нь зүйтэй хэмээн үздэг юм а. Яг 1998 онд батлагдсан нэг хууль байна. Энэ хуулийн үйлчлэл одоо үндсэндээ өнгөрсөн жил дууссан юм байна. Нэг бид сунгах хөдөлтэй байгаа нэгдүгээр. Хоёрдугаар нэг сая төгрөг үнэлгүүд дэндүү баг мөнгө гэж бидэнд бодож байгаа. Төр хүнээ буудчихад нэг сая төгрөг үнэлгүүд дэндүү одоо асуудал болж байгаа. Ийм учраас бидний хохирлын хэмжээ нэмэх юм бодолтой байгаа. Наадзах нь 70 сая гэж бидэнд бодож байгаа. Хохирлын хэмжээг. А ер нь өөрө хамгийн гол дахиад юм гарахгүй байх л одоо бүх орчин бидний үйлчлэх хэрэгтэй. Иргэцэн орчин, улс төрийн одоо том бодлогын орчин, нийгмийн сэтгүүл бидний Монголын ард түмэн цөөхөн шүү дээ. Тэ энийг л давтахгүй байх тийм түүхэнд хард тол бүжиг бодож байна. Түнчлэн хуралдаанаар хэрэг материал нь олдохгүй, нотлох баримтгүй хилмэгцэн гэх иргэд хуучнаар зөвлөлт холбоод усад баривчлагдсан хүрэгдэж шийтгүүлсэн. Сургагүй болсон иргэдийнхэн асуудлыг бүрэн шийдвэрлэх шаардлагатай байгааг улсын комиссаас анхаарч дээрх асуудлыг 2013 оны ажлын төлөвлөгөөндөө тусгаж ажиллахаар тогтсон юм а.